Үзэгчдээ энэ өдрийн мэндийг хүргэе. S-Bentley-с ихэмж нэвтрүүлэг энэ 6 сард осол гэмтлээс урьдчилан сэргийлэх чиглүүлэх зөвлөгөө мэдээллийг гэмтэл сох судлалын үндэсний төвийн мэрэгжлийн эмч нартай хамтран үзэгчдээ бүхэндээ хүргэнэ. Ихэмж нэвтрүүлгийн өнөөдрийн сэдэв хүүхдийн осол гэмтэл хүчирхийлэл гэсэн ерхий сэдвийн хүрээнд урьдчилан сэргийлэх чиглүүлэх зөвлөгөө мэдээллийг хүргэх болно. Монгол улсын хэмжээнд 0-18 насны хүүхдүүдийн осол гэмтлийн статистик тоо мэдээллийг үзэж та бүхэндээ хүргэе. 2017 онд 37,665, 2018 онд 50,401, 2019 онд 56,389 хүүхд осол гэмтэлд орсон байна. Осол гэмтлийн тэргүүлэх 5 шалтгааныг та бүхэндээ хүргэе. Уналт 47.5%, амьгийн механик хүчин дүрдэх 15.3%, зам тээврийн осол 10.8%, төлөгдөлт 9.1%, амьд механик хүчин дүрдэх 8.6%-ийг тус тус эзэлж байна. Харин үзэгч та бүхэндээ үргэлжлүүлээд Монгол улсын хэмжээнд осол гэмтлээс болж нас барж байгаа хүүхдүүдийн тоон статистик мэдээллийг та бүхэндээ хүргэе. 2017 онд 352 хүүхэд, 2018 онд 347 хүүхэд, 2019 онд 283 хүүхэд нас барсан байна. Нас оролтын тэргүүлэх шалтгаанд зам тээврийн осол 21.2%, амьсгал боох аюултай бусад тохиолдол 16.4%, санаатайгаар өөртөө гэмтэл учруулах буюу амиа хорлох 14.5%, усан дунах буюу живэх 12.9%, төлөгдөлт 8.8%-ийг тус тус эзэлж байна. Осол гэмтэл гэдэг энд хиосгүй эндэгдэл. Эцэг эхчүү та бүхэн хүүхдтэй анхаарал халамж тавьж, эрүүл аюулгүй орчин бүрдүүлэх нь хамгийн чухал. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч, гэмтэл сох судлалын үндэсний төв. Эхэмч нэвтрүүлэгтэйгээ хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Өнөөдөр нэвтрүүлгээрээ бид хүүхдийн осол гэмтэл ба хүүхдийн хүчирхийлэл гэсэн ерхий сэдвийн хүрээнд зөвлөгөө мэдээллийг та бүхэндээ хүргэх болноо. Тэгэхээр студид зөвлөгөө мэдээллийг хүргэхээр гэмтэл сох судлалын үндэсний төвийн нийгмийн эрүүл мэндийн албаны дарга Одгэрэл. За, статистик мэдээлэл танд судалгааны төвийн албаны дарга Төмөөлцээ хориг дээрсэ. Өдрийн мэнд хүргэе. За, хүүхдийн осол гэмтэл гээд хүүхдийн хүчирхийлэл гээд хоёр сэдвийн хүрээнд хэдүүлэн мэдээж ялгаж ярилцсан зүгээр баг. Тэгэхээр ер нь яг зөвлөгөө мэдээлэл хүрэхээс өмнө одоо өнгөрсөн онуудад ч юм уу те хүсэл хүүхдийн осол гэмтлийн одоо хувь хэдэн хувьтай байна те. Дээрэс нь ямар ямар төрлийн осол гэмтлүүд тийлийн хувийг эзэлж байна. Осол гэмтэл гэдэг бол хүний биед төрөл бүрийн хүчин зүйлийн үйлчлэлийн нөлөөгөөр хүний биеийн бүтц болоод үйл ажиллагаа алдагдахыг бол осол гэмтэл гэж байгаа. За, энэ осол гэмтэл үүсэж байгаа хүчин зүйлээ бол санаатай болоод санамсаргүй хүчин зүйл гэж ангилж үзэж болно. За, санаатайч болоод санаандгүй аль аль осол гэмтэл үүсэхэд бол тодорхой хэмжээний хүчин зүйлүүд нь нөлөөлж байгаа. Үүнд юу вэ гэхээр, нэгдүгээрт хувь хүний хариуцлага, дадал зуршил. За, хоёрдугаарт амьдарч буй, ажиллаж буй тийм ээ орчны аюулгүй эрүүл байдал. За, гуравдугаарт нь бол янз бүрээр төрөл бүрийн батлагдж байгаа тогтоол, шийдвэр, журам зэрэг өөрөөр хэлбэл бодлогын хэмжээнд гарч байгаа бичиг баримтууд гих зэргийн хүчин зүйлүүдээс бол хамарч осол гэмтэл гэдэг үүсчээдэг. За, тэгэхээр осол гэмтлээс урьдчилан сэргийлэхийн тулд бол эдгээр чиглэлд бол аль алинд нь бол чиглэлсэн үйл ажиллагаа явуулах шаардлагатай. За, хүлээ авах ярлалтай тусламжийн тасгаар 2019 оны байдлаар 125,000 үйлчлүүлэгч осол гэмтлийн улмаас ярлалтай тусламж авсан байна. А, гэтэл үүний 47,000 нь бол 0-18 насны хүүхдүүд байна. А, энэ 0-18 насны хүүхдүүдийн осол гэмтлийн шалтгааны хамгийн их хувь нь бол унах гэмтэл гэж гэмтэл эзэлж байгаа юм. Өөрөөр хэлбэл бараг 2 хүний 1 нь бол унах гэмтэл. 2 хүүхдийн. Тэгээ 2 хүүхдийн 1 нь бол унах гэмтлэр гэмтэж байна гэсэн үг. Тэгэхээр энэ маань яг эрүүл аюулгүй амьдрах орчинтой шууд холбоотой гэмтлийн нэг. Энэ унах гэмтэлт нь бол гэрийн орчинд ч унсан гэмтэл орно. А, мөн сургууль, гудамж талбай, барилга байшингаас тийм ээ. А, мөн гэрийн тавилгаас гих зэрэг бүхэл төрлийн унж байгаа үйл бол одоо цас мөсөн дээр халтарч унах. Гих мэтлэн энэ бүх төрлийн унах гэмтэл бол хамгийн өндөр хувийг уу 49.5% нь үлдэж байна. За, дараагийн хувь нь болохоор зам тээврийн осол бол 9.2% эзэлдэг. За, мөн амьгийн механик хүчин дүртэх гэмтэл гэж байдаг. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр, хоёр зүйлийн хооронд хавчигдах тийм ээ, шидэгцэн зүйл цохигдох зэрэг ийм амьгийн механик хүчин дүртэх гэмтэл бол дараагийн 2 дугаар бүлэгт нь бол 15.2%
ордог. За төлөгдөлтийн шилтгаан гэмтэл бол манай орнд бас онцлогоор тохиолддог. Энэ нь бол нийт төлөө авах яралтай тасламжийн тасгаар үйлчлүүлсэн 0-18 насны хүүхдийн 8.2% нь төлөгдөлтийн шилтгаантай гэмтэлт бол өчтсөн байна. За мөн 3.2% нь бол хүчирхийллийн шилтгаантай. За 5.4% нь бол тодорхойгүй шилтгаантай. Тухайд яаж гэмтсэн мэдгэдэггүй тийм ээ. Тодорхойгүй шилтгаантай ийм гэмтэлтэй хүүхдүүд бол ирж өршлүүлсэн байна. Жилдээ ер нь дунджаар хэд орчим хүүхэд яг юм асал гэмтлийн шалтгаанаар гэмтэл сорилт судлын үндэсний тавхамж нь хэдэн одоо амнасаараа хохирогч юм эсвэл эрүүл мэнд одоо бие бэлдраараа тийм ээ хохирох ийм үзүүлэлт байдаг бай. Гэмтэл сорилт судлын би түрүү хэлсэн гэмтэл сорилт судлын үндэсний төвд жилд 125 мянган осл гэмтлийн яралтай тусламж авж байгаа. Үүний 47 мянган 0-18 насны хүүхэд. За үүний 4400 нь бол хэвтэж эмчилүүлэх хэмжээнд тусламж авах шаардлагатайгаар гэмтсэн байдаг. 10% нь тий. За нэг жилд нэг 20 гарын 0-18 насны гэж үзэх юм бол нэг жилд 20 гарын хүүхэд бол осл гэмтлийн улмаас тасралтад хүрсэн байна. Тэгэхээр гэрэл эмчээс асуухад ер нь одоо ингээд тэргүүлэх шалтгаанууд эзлээд байгаа насл гэмтлийн шалтгаанууд яг одоо хиний тийм ээ ямар буруутаа үлдлээс тийм эцэгхийн анхаарал халамж сул байгаа даа нөө эсвэл нийгмийн орчны нөлөөллүүд их байгаа даа нөө тийм одоо энэ насл гэмтэл гэдгийг маань нэрн дэлхийн нийтээр индекс хэсгүү индэгдэл гэж үзэж байгаа. Одоо биднээс бол давтшгүй хүчин зүйл буюу одоо үнэхээр тэр хүн хавдар тусаад одоо нас барах тийм тохиолдол байхад одоо гинтийн аваар осл одоо анхаарал болгоомж хайхрамжгүй байдал дээрэс нь яг энэ согтууруулах хундааны хэрэглээтэй холбоотойгоор осл гинтл маш их байна. Тэгэхээр энэ жилд дунджаар зам тээврийн ослоор ихэд 600 орчим хүнээ биднес халдж байна. Энэ маань бол одоо цөөхөн хүн амтаа манай улсын хувьд бол маш том эмгэнэл. Албан байгууллага бүрийн бас өөрсдийнх нь үүрэг байх ёстой. Ялангуяа одоо энэ өрн дулаан цаг эхэлж байгаатай холбоотой хүүхдүүд одоо тоглох тоглоомын талбай зориултын бос тий одоо хувц сэргэлтээр тоглож хүл гараа хуглах унаж бэртэх ийм тохиолдлууд бас маш нэлээм байна. Тэгэхээр энэ дээр эцэг эхчүүд одоо анхаарлаа хандуулах дээрэс нь энд сууц өмчлөгчтэй холбоо гэдэг тий одоо оршин суугаа хотхон бүрт байгаа. Тэгэхээр энэ дээр бас аюулгүй байдлыг хангах чиглэлээр яг стандартын шаардлага хангасан тийм тоглоомын талбайг бас тохижуулж ингэж бас ажиллах ёстой хаа гэж бодож байна. Төмөр хэлзээ эмчээс асуухад ер нь статистик тоо баримтаас харахад одоо хүүхдийн осл гэмтлийн шалтгаан нь улирлын шинж чанартайгаар бас нөлөөлж байна. Магдгүй зуны улирд аялж жуулчлалтай холбоотойгоор ихсдгөө. Тэгээ мэдээж насны хувьд магдгүй бага насны хүүхдүүд бол илүү ээж аавын хараа хяналт өндөртэй байдаг бох. Тэгэхээр яг нэг дунд ангийн хүүхдүүд ч юм уу те эднэрт илүү их нөлөөлөд байна уу? За бид нар тандлын ажлын үүрээд аль болохоор л осл гэмтэлд хүргэж байгаа эрсэлт хүчин зүйлүүдийг тодорхойлох гэж одоо тархурцын судалгаа хийдэг. За улирлын байдал бол нөлөөлнө. Ялангуяа энэ 100 амралтын үеэр тийм ээ олны хөл хөдөлгөөн хөдөө гадаа явах амралт зугаалга ихсэх үед бол ихсдэг. За үүн дотроо хүүхдүүдийг одоо бас тотгон насны бүлэг болгоод авч үздэг. За 1-4 насны хүүхдийн осл гэмтлийн шалтгаанд бол төлөгдөлтийн шалтгаан. Ер нь бүх насны хүүхдийн 0-18 хүртэл насны хүүхдийг одоо 5 бүлэг бол насны бүлэг болгоод үзэхэд бүх насны бүлэгт нь бол төрөөд өрчсөн нөгөө бараг 2 хүний нэг нь унаж гэмтэж чинь гэсэн тийм ээ. Тэгэхээр бүх насны бүлгийн 1-р шалтгаан бол уналт байгаа. За 2-р шалтгаанаас эхлээд 1-4 насны хүүхдэд бол төлөгдөлт болдог. Төлөгдөлт болдог. За тэгтэл 15-19 нас болоод ирэхээр хүчирхийл ихний байруудад ороод ирдэг. Тэгэхээр насны бүлгээс хамаарат бол гэмтлийн шалтгаан өөрчлөгддөг, улирлаас шалтгаалж өөрчлөгддөг. За дээрээ сүүлийн үед ажиглагдж байгаа юм нь саяны энэ халдварт өвчний хөл хориотой холбоотой ахуй өрөөний осл гэмтлийн ингээ байршлаар нь авч үзэх юм бол гэртээ гэмтсэн тохиолдол, хоёрдугаарт нь хөдөө гэмтсэн тохиолдол бол нэмэгдсэн. Энэ нь хүүхдүүд нөгөө сургууль хичээллээгүй, гэртээ харах хөнгөө үлдэх ч юм уу тийм ээ. Зарим нь магадгүй хөдөө орон нутагт үлдээсэн байж болно тийм ээ. Авж ээшин ажиллаа гэхин тулд тэр утгаараа энэ хоёр газар бол гэмтэх байдал бол нэмэгдсэн. За хүүхдэд эрүүл аюулгүй ээлтэй орчин бүрдүүлье гэж бид яриад шүү. Тэгэхээр магадгүй зарим үед холч юм шиг за манай гэр бол мэдээж гэртээ байгаа юм чи аюулгүй гэсэн хандлагаар ханддаг шүү. Тэгэхэд бид нэр гэртээ энгийн хамгийн энгийн жишээл юу шалгахчих хэвтэй юм бэ те? Гэрээсээ гартаа юу шалгахчих юм? Болон тохоогоо яаж шалгах юм те? Гэрт байрлах тэр аюулгүй орчин гэж яг юу хэлээд байгаа юм бол?
Ер нь бол нөгөө энэ хөгжиж буй орнуудад энэ осол гэмтэл маш ихээр гардыг байна. Аа ялангуяа бүр өндөр хөгжилтэй орнууд бол энийг шийдтсэн байдаг. Жишээлбэл одоо нөгөө гэрийнхаа цахилгааны аюулгүй байдал, тийм монтажны асуудлыг бүрэн шийдвэрлэсэн байж идэг. Дээрэс нь одоо манаахчин бол одоо энэ ус буслагч, халуун тогоо гэх мэт энэ одоо эд хэрэгслүүдийг маш их хэрэгжилж байна. Иннээс үүдэлтэй бол одоо хүүхдийн төлөвлөлт ахуй осол гэмтэл маш их байна. Аа дээрэс нь одоо өндөр барилгууд маань яг нөгөө хүүхдэд ийм стандартын нөгөө хашлах хаалт зэргийг бас уул нь хийж өгөх ёстой юм билэ. Гэтэл энэ маань бас хийгдэхгүй байна. Одоо 6-аас дээш давхруудад бол зайлшгүй төр стандартын хамгаалтын тор гэх мэт зүйлүүд байх ёстой. Тэгэхээр одоо энэ орон гэртэй байгаа одоо аюулгүй байдлыг хангахын тулд хамгийн наадсах нь тэр цахилгааныхаа асуудал дараа нь болохоор одоо тэр унаж бэртэх гэмтлүүдийнхаа одоо тэр сандал ширэн дээр гарч юм авах те. Эсвэл одоо хүүхдүүд маш их балконоор өндрөө сунж байна. Энэ дээр бол одоо тэр торны хамгаалт одоо тэр хамгаалтын юмыг сайн хийх хэрэгтэй байна. А дээрэс нь бас нөгөө одоо их хвчлэн айлын одоо том хүүхдүүд дүүнрээ харж байна. Ялангуяа энэ одоо хөл хорой тогтоосонтой холбоотой сургууль цэцэрлэг ажиллахгүй байгаа толботой тий. Тэгэхээр энэ том хүүхдүүдэд яг үнэхээр энэ гэр бүлийн хүчрхийлэл дээрэс нь энэ хүүхдийн осол гэмтлээ сэргийлэх талаар бас юм телевизээр тэм тань мэдхүү нэвтрүүлгийн өнүүдийг бас хиймээрэн. Тэгээд бас танаа нэвтрүүлгийн хамт олонд бас баярлж гээ. Яагаад тэгэхээр яг энэ цаг үе оссон юм асуудлаар бас нэвтрүүлэг хийж агаад. Тэгэхээр үзэгч та бүхэндээ үргэлжлүүлээд хүүхдэд аюулгүй ээлтэй орчин бүрдүүлэх гэр зөвлөмжийг та бүхэндээ хүргэж байна. Хүлээ авч үзсэн үү. Туя ажил ихтэй бас жаахан хэнэггүй, хайхрамжгүй. Халуун шингэнтэй зүйлийг хаа хамаагүй замбраагүй байрлуулдаг. Тэрээр ус буцлагчийг ширээн дээр байрлуулахын зэрэгцээ байнга залгаатай орхидог. Өөрөө шингэн зүйл уух боловч охиндоо тэр бүр өгдөггүй. Туя 8 сартай ихэд халууцаж ус уухыг хүсэх боловч хил дороогүй учир ээжтэй хэлж чадахгүй. Ээж нь ширээн дээрх савнаас шингэн зүйл хийж уудгийг мэдэх тул ус уухаар ширээн дээр байрлах ус буцлагчинд хүрэхгүй байсан тул утаснаас нь даттал түлэгдэж орхилоо. Чимгэ 8 сартай. Чимгэгийн ээж өглөө бүр цайгаа савнда хийн. Харин охиныхоо уух цайг жижиг савнд савлаж, бэлдэж тавина. Өдөртөө чимгэ өөрт нь бэлдэж тавьсан савтай цайгаа уудаг. Хүүхдэд тогтмол шингэн зүйл уулгах. Хүүхдийн гар хүрэх газар халуун шингэнтэй сав. Ус буцалгагч халуун тогоог байрлуулахгүй байхыг зөвлөе. Нэвтрүүлэгт иргэн тавтай морил үзэгчтэй өнөөдөр бид хүүхдийн осол гэмтэл ба хүүхдийн хүчрхийлэл гэсэн сэдвийн хүрээнд урдсан сэргийлэг чиглүүлэх зөвлөгөө мэдээлэл хүргэж байгаа. Тэгэхээр дараагийн одоо бид гурав ярилцах сэдэв бол хүүхдийн хүчрхийлэл гэсэн сэдвэр ярилцъя. Тэгэхээр яг танаа төвдөр нэг цагийн үйлчлэгээ буюу те хүүхдүүд яг энэ чиглэлээр тусламж үйлчлэгээг үзүүлдэг гэсэн энэ талаар бас товчхон мэдээлэл өгөөч. За манай албаны дэргэдэх нэг цагийн үйлчлэгээ гэдэг байгаа. 2010 оноос хойш 11 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. За энэ төв дээр маань яг хүчрхийлэл төрсэн хүүхэд эмэгтэйчүүд ирж 24-аас 72 цагийн туршид үйлчлүүлээд эрүүл мэндийн тусламж үйлчлэгээ бусад үйлчлэгээг аваад удаан хугацааны хамгаалалт байранд одоо очих шаардлагатай бол одоо тийш нь холбон зуурчилдаг байгаа. Ер нь одоо энэ COVID-19-ийн цар тахалтай холбоотойгоор бас энэ хүчрхийллийн одоо энэ гаралт нэмэгдсэн байгаа. Одоо яагаад тэгэхээр энэ ахуй өрөөний архитлт бас маш их байна. Гэр орондоо архитлах тий. А дээрэс нь энэ ажилгүйдлийн одоо төвшин бас нэмэгдэж байна. Одоо их энийгээ дагаад тий. Энийгээ дагаад бас стресс бухимдал тэрийгэ буруу аргаар тайлах тийм ээ. Архи дар суух ингээд архи ус үедээ гэр бүлийнхээ амгалан тавиан байдлыг алдагдуулах одоо юм хүчрхийл үлдэх асуудал маш их байна. Тэгээд одоо өнгөрсөн оны мөн үеиг энэ оны одоо мөн үетэй харьцуулахад бас яг хүчрхийллийн гомдол мэдээлэл яг хоёр дахин өссөн юм үзүүлэлттэй байна. Тэг өнгөрсөн он гэхэд манад одоо 231 хүн үйлчлүүлжсэн бол одоо он гарсаар 438 хүн үйлчлүүлсэн байх жишээтэй. Тийм л ихэвчлэн хүнд буюу хүндөвтөр гэмтэлтэй хүмүүс одоо хандаж ирдэг. Эрүүл мэндийн тусламж үйлчлэгээ авахаар зүгээр зөвлөлийн эдийн гэмтэл авсан ч юм уу ямар нэгэн байдлаар сэтгэл санааны дарамттан дөрцсөн хүмүүс бол тэр болгоо ингэж хандаж ирээд байдаг. Тэгээд одоо
Үүнээс бол одоо хүүхдүүд бас нилээдгүй хувийг эзэлж байна. Ялангуяа өсвөр насны хүүхдүүд сүүлийн үед бас гэр бүл үүсрэхийг төртөж ирэх хандлагатай байгаа. Тэгэхээр эцэг эхчүүдэд одоо захиж хэлэхэд бол одоо хүүхдүүдтэйгээ маш сайн ярилцах тухайн одоо хүүхдэд ямар асуудал тулгараад байна. Тэн дээр ярилцахгүйгээс болоод тухайн хүүхэд одоо нөгөө стресст орох, тэрийгээ даван туулж чадахгүйгээс болоод амь насаа хорлох бас ийм эрсдлүүд нэлээ. Гарч байна. Амиа хорлох гэсэн яг энэ асуудлын талаар хоёулаа багхан дэлгэрүүлээд ярив. Тэгэхээр яг энэ амиа хорлох одоо анхан шатны тийм үйлдэл хийсэн учраас одоо гинтэлтэй ирж ингэж ойлгож байгаа шүү дээ. Тий, яг зөв. Ер нь бол яг амиа хорлохыг оролцсон үйлдэл хийгээд яг манай гинтлийн имлэг дээр ирээд имлэгийн төсөлд үйлчлэгээ аваад ийм хохирогч нарын хувьд бол биднээс бас яг нөгөө байгууллагынхаа сэтгэл зүйчтэй бас уулзуулж бас давхар зөвлөгөө авдаг байгаа. Зөвхөн танай нэг цагийн үйлчлэгэн дээр өмнөх оны хувьд ч юм уу он гарснаас хойш яг ийм тохиолдлууд хэд орчим тохиолдсон байна? За ер нь бол нилээдгүй тохиолдол ирж байна. Одоо бол нэг 10 гаруй яг тийм үйлчлүүлэгч нар бол ирсэн байгаа. Өсвөр насны охтууд. Хүүсийн хувьд авч үзвэл тийм хүүсийн хувьд авч үзвэл ер нь охтууд ихвчлээ ирж байгаа. Тэгэхээр баярлалаа тань. Тэгэхээр яг нэвтрүүлгийнхаа энэ хэсэгт бид хүүхдийн осол гэмтэл ба хүүхдийн хүчрхийлэл гэсэн ерөнхий сэдвийн хүрээнд урьдчилан сэргийлэх зөвлөгөө мэдээллийг өгөхөөр студиуд гэмтэл сох судлын үндэсний төвийн статистик мэдээлэл тандал судалгааны албаны дарга Төмөл Зэмчиг, за мөн нийгмийн эрүүл мэндийн албаны дарга Одгэр Лэмчиг урьсан. Тэгэд яг энэ хэсэг та бүхэнд яг статистик тоо баримтны хэд хувьтай байгаа нь те урьдчилан сэргийлэх чиглүүлэх зөвлөгөө мэдээллийг хүргэж байгаа бол нэвтрүүлгийн 2 дугаар хэсэгт яг тодорхой осол гэмтлүүдэд чиглэж та бүхэндээ зөвлөгөө хүргэх болно. Ингээд тунгаадахгүй эргээд алдцгаая. Монгол улсад 2018 онд осол гэмтлийн 142,665 шинэ өвчлөл, осол гэмтлийн улмаас 2920 хүн асварсан. Үүнээс 177 нь тэгээс 5 насны хүүхэд байна. Зам тээврийн ослоор 20,345 хүн гэмтэж 529 хүн хорвоо барьсан. 2018 онд 6,495 хүн төлөвлөснөөс эмнэлгийн тусламж үйлчилгээ авснаас 4,350 буюу 67% нь тэгээс 15 насны хүүхэд байна. Үнийг шийдвэрлэхэд салбар хоорондын хамтын үйл ажиллагаа чухал юм. Эхинч нэвтрүүлгийнхаа өнөөдрийн дугаартай хамтаагаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Өнөөдрийн нэвтрүүлгийнхаа 2 дугаар хэсгээр хүүхдийн осол гэмтлийн шалтгаан гэсэн сэдвийн хүрээнд та бүхэнтэйгээ ярилцах болно. Нэвтрүүлгийн урилгыг хүлээж авсан баярлалаа. Баярлалаа. Тэгэхээр өнөөдөр яг энэхүү сэдвийн хүрээнд та бүхэндээ урьдчилан сэргийлэх зөвлөгөө мэдээллийг хүргэхээр гэмтэл сонгох судлалын үндэсний төвийн хүлэн авахын яалтаа тусламжийн дасан эрхлэгч Бацаар гэмч хэрэг дээрсэн байгаа маа. Нэвтрүүлгийн урилгыг хүлээж авсан баярлалаа. Тэгээ яалтчгоо эхэмч нэвтрүүлэг 2 сарын хугацаанд хүүхдүүдэд зориулсан эрүүл мэндийн зөвлөгөө мэдээллийг хүргэх төлөвлөгөө гаргаж байхад одоо яг энэ хүүхдийн осол гэмтэл гэсэн энэхүү шалтгаан бол хамгийн чухал зүйл байсан. Тэгээд яг энэ хүрээнд ярилцах сэдв бас зөндөөх байгаа. Тэгээд эхний асуулт бол хүүхдийн осол гэмтлийн шалтгаанууд дотор нь одоо англиэл ямар ямар төрлийн одоо гинтэх одоо шатгаанаар хүүхдүүд маань ерөөдөө танаа төвд их хандж байна. Одоо үзүүлэлт хов нь хэрэг зэрэг байдаг бол. Манай хөлөө гинт сонгоцлын үндэсний төв хөлөө авах яалтаа тасны жин дасагт. Жилдээ нэг 80,000 орчим хүн үйлчлүүлж байгаагийн 25,000 орчим нь буюу. Бараг 20-30% ба 16-аас доошны хүүхдүүд. Тэгээд хөлөө авах дээр ирж үзүүлж байгаа шалтгаанаар навч үзэх юм бол нийт гинцэн хүмүүсийн ихэнх нь уналттай холбоотой. Уналт гэдэг мань өөрөө явганаас халдэрж унах, байшин дээрээс унах, эсвэл сандал дээрээс, орон дээрээс ундаг. Энэ бүх төрлийн уналтууд ордог. Хоёр дахь шалтгаан нь, гэмтлийн хоёр дахь шалтгаан нь болохоор амьгүй хүчин зүйл төртөх буюу одоо гар хөлөө шилэн зүсгүй гэдэг юм уу, гарандаа өргөс оруулахаас хаваалаад газ дэлбэрэгч гэдэг юм уу, энэ бүх шалтгаанууд байна. Ордог. Хүүхдийн тохиолдолд 0-4 хүртэлх насны хүүхдийн тэргүүлэх шалтгаан, гэмтлийн тэргүүлэх шалтгаан нь төлөгдөл байдаг. Тийм бас ялгаатай. Яг энэ тохиолдолд хойлоо яригдах нэг чухал асуудал бай юу гэж харж байна гэхээр за тодорхой хэмжээ гэмтэнгүүд эцэгчүүд өөрсдөө дор мэт анхны тусламж үзүүлэх. Эсвэл за нэг хэд хоног хараатахыг гэдэг одоо монголчуудад нэг тийм сонин уламжлалт тогтсон зүйл шүү дээ. Тэгж яагаад бүр болохгүй бол очиж үзүүлэе гэдэг чинь иймэрхүү шалтгаанаас болоод улам хөндрөх яванда дараа дараагийн хөндрлүүд гарах гэдэг олон асуудлууд байдаг. Яг энэ тал дээр мэдээлэл өгөөч. Харин тийм эцэгчүүд ингэ тийм манай хөлөө авах яаралтай тусламжийн дасыг бол 24 цагийн байнгын
ажиллагаатай байдаг, ажиллаж байдаг. Тэгээд гинцэн доороо бас ирж үзөдгөө. За гайгүй бэлгүүдтэйгээд цаг их алдсан, 2-3 хондсон. Тэгээд бүр болохоо байлаа гэд бүр нөгөөдх нь хавдаад ч юм уу, өвдөлт ч юм уу тэр үедээ ирж тусламж өгдөр авдаг. Тухайн үедээ ирээд яралтай тусламжаа аваад анхныхаа тусламжийг үзүүлээд аваад ингээд явчвал бас асуудалгүй болж идэгчих боломжтой юм хүмүүс эцэгчүүд бас хайхрамжгүй хандчаа. Баг зэргийн гэмтэл байна гэж өөртөө сайн мэдэхгүй шүү дээ. Ямархуу гэмтэл учрснаа. Жийл хараад ямар юм харагдав ш. Зарим тохиолдолд. Тэгээ гайгүй үзгээд явдаг 2-3 хоног нөгөөх нь бүрдэн тэгээд ч юм хавдаад бүр хүндрээд тэгээ бас ирэх тохиолдол бас байдаг. Тийм учраас эцэгчүүд юу гэдэг гэмтэж бэртлэх үйл яг хөнгөн байсан ч хамаагүй ирээд үзүүлчих хөнгнөө мэдээд ав. Зарим тохиолдолд эцэгчүүд юу гэдэг хүнд гэмтэл учрснаа мэдэхгүйгээр хүндрүүлэх бас тохиолдол байдаг учраас ер нь бол үзүүлэлээ шалгуулж байгаа юм. Тэгээд хүүхдээх тий. Тийм шүү. За хүүхдийн одоо уналт та холбоотой одоо асал гэмтэл хамгийн их хувийг эзэлдэг гэсэн шүү дээ. Халтарч унах, за унахтаа тохоогоо гараа хөлөө шаагаа булгалах ч юм уу тий. Яг энэ үед ер нь ахан шатны тосломжийг яаж үзүүлэх хэвээр байд юм бол за нэг ийм ойлголт байгаа гэдэг. Шагаа одоо ингээд шагааны яц ингээд өөрөө бараг оруулцдаг гэдэг ч юм уу эцэгчэд банас тэгдэг. За ийм ер нь хэр зөв зүйл бол тийм за шагааны мултрал өдр гэдэг бол яг бидний мэрэгчлийн хувьд бол шал өөр ойлголт. Тэрийг бариад ч юм уу оруулцдаг гэдрэлэг гэж бол баахгүй л дээ. Тэгээд эцэгчүүд зарим хүмүүс гинтчээ тэр тохиол бариач руу бас явдаг их талтай. Зарим. Тэр бол тийм зүв зүйтэй бол биш гэж үзсэн. Тийм. Тэгээд гинцэн тохиолдолд ер нь бол мэрэгчлийн хүндэл хандах нь хамгийн зөв. Анхны тгээ тусламж авч байгаа хамгийн зүйтэй. Хүүхд төр нэг онцлог хугарлууд байдаг. Энэ юу гэдэг хүүхд яс өөрө их зөөлөн уян байдаг. Тэгээд хугарсан нь мэддэхгүй гэж байна. Энийг нойтон мөчрийн шинж гэж. Одоо нойтон мөчрийг хугалчаад нөө хугарал маань ерөөсө салддаг шүү дээ. Нойтон мөчрийн хугарсан мөртлөө. Ингээ байгаад байдаг. Салахгүй. Энтэй адилхан хүүхдийн гар хөлн дээр ийм хугарлууд өсдөг. Хүүхд гараараа тулаад ундаг. Эсвэл юм дээрээс үсрээд ч юм уу. Жохон тоглоод яваад байж бол. Хүл нь хугарсан мөртлөө. Жохон тоглоод. Тэгээд хайрхамжи эцэгчүүд бол тоохгүй ин чигт нь яваад улам хөндрүүлдэг. Юм дээрээс унахта гараа тулаад юм унахта ган шууны ч одоо хоёроос нэг нь хугарсан байхад мэддэггүй юм бариад яваад тэгээд анзаарахгүй хэвчээд бол анзаарахгүй явж байгаад сүүс үйлдэл мэддэг. Энэ тохиолдолд хүүхэд нь гар нь хөдлөөд байгаа мэтлээ яг анзаарах юм бол тэр өчмөд хаван үссэн барьхаараа юм зэглэлтэй тийм байдаг. Тэгээд ерөнхийн зургийг аваад юм шалгаад өцгөөд хугарчихсан. Тэгээд энэ маань өөрөө нэг мэдгүй удаа явбал ямар үр дагавар тэр удаа явхаар энэ хүүхдийн өсөлтийн бүс гэж ясан дээр өсдөг хэсгүүд байдгийг. Энэ өсөлтийн бүс рүүгээ дайрсан хугарлууд дээр бол эргээд тэр хугарал маань яг өөрөө тэгээд хүүхдийн ясаа өөрөө хурдан бооролж идэгдэг ч гэсэн хэрвээ тэр өсөлтийн бүс гимтсэн тохиолдолд цааш та өсөлт нь зогсдог. Өсөлт нь хэсэгчлээд хаагддаг. Гар хөл маань жоохон дарилтлын өрөө ч юм эсвэл урт богинд болох эрсдэлтэй. Тийм учраас хэрэг зөө хүүхд унаад гар хөлөө гимтээлэхэд бол эцэгчүүд бол ядаа имлэгт үзүүлэхээс өмнө гарын бариад юм уу хөлийн бариад үзэхэд имзэглэлтэй өвдөд байна ч юм уу хавдсан байл ер нь л имлэг рүү үзүүлж анхны тусламж авахын зүйтэй. Тэгэхээр ослын хувьд ингээд нэлээд олон шалтгаанууд байна да. Одоо ингээд харж байгаа. Тэгэхээр зам тээврийн ослтой холбоотой ер нь доодлог тэг хүүхдүүд ер нь хэрэг ирдэг бол энэ л дээр манайхны одоо нөхцөл байдал ер нь ямар байдаг бол одоо жишээл хамгийн наазахын зүйл гэхэл бид нар яг хүүхд бага насны хүүхдүүдийг зориултын судал дээр тэрвэрлэж авч явдггүй энэ соёл зөв дадалд бас сураагүй л байгаа шүү дээ. Тийм. Нийт гэмтлийн шалтгаан дотор зам тээврийн ослол 4-р байранд байгаа ч энэ бол нэгэн дээвэр байх болно. Тийм. Тийм. Тэгээд энэ дээр дотроос хүүхдийн гэмтэлч их байд. Тэгээд юу гэдгийг хөдөө орон нутгийн зорчтой хүүхдүүдийг зориултын судал дээр авч уугаас автосол гарахад хүүхдийн бэртэл нь маш их үйдэг. Зориултын судал дээр явж байгаа хүүхд багтаал хайрцангуй хөнгөн зэргийн хослоо ордорол ер нь гэмтэхгүй байж болдог. Тэгэхэд л эцэгчүүд бас хайхрамж үгээсээ болоод тэр зориултын судлыг хэрэглээгүй үсээ болоод бас хүүхдтэй янз бүрийн гэмтэл учруулж байгаа юм. Тэгээд зуны цагт ялангуяа хичээл сургал амарсан үед нь зам тээр ослоод хүүхд төртх нь нэмэгддэг. Ялангуяа одоо ингээл 5 сар 6 7 сар 8 сар гэдэг энэ үед хүүхдүүдэд гадаа ёстой гадаа тоглох тоглоомын талбай байхгүй эцэгхээ хараа хяналтын сулрчтай хүүхд тэр нэг автосол дурж гэмтэх нь бол бас илтгүүд автосол гэлтгүүл хүүхдийн гэмтэл маань ихсдэг. Зуны яг үед бол хүүхдийн гэмтлийн тасгууд бол маш их ачаалттай ажилладаг.
Яг энэ талын мэрэгчлэр ажиллаад хүүхдүүдийг ингээ хүлээ аваад ингээд үзлэг хийж яхад анхааруулж хэлмээр зүйлүүд нь эмчнэрийн хувьд юу байдаг вэ? Ер нь за энэ хүүхд жишээлбэл ингээ цаг оройтой ирсэн байна. Энэ хүүхд ихэд инхэстэй байсан. Эсвэл эцэг эхийн хайхрамжгүй одоо үлдлүүд хэрэх байгаад байдаг бол. Тийм хүүхд учраас өөрийгөө хамгаалж чадахгүй, юмны зүг бурууг мэдхгүй, аюултай юу гэдгийг мэдхгүй маш их бэртэж хилддэг. Энэ дээр бол цэвэр эцэг эхчүүдийн хараа хяналт их чухал. Тэгээ хүүхдтэй бас аюултай зүйлүүдийг бас их анхааруулж бас хилж явах хэрэгтэй байх. Тэгэхгүй хүүхд юмны хүчрэг болохгүй, аюултай одоо тэр цахилгааны утсан ил байлаа гэдгийг үнэхээр аюултай юу гэдгийг мэдхгүй очиж барьж яа тогн цохиолдог түлэгддэг ийм асуудлууд бий. Тэгээд хичээл орж байгаа үед хүүхдүүд цэцэрлэг сургуультай явц үед хүүхдийн гэмтэл нь хайцсангүй байх хэвээр. Энэ бол хараа хяналттай байгаатай холбоотой. Эсвэргээрээ зуны цагт хичээл сургууль амархаар гэмтэл ихсдэг гэдэг маань хараа хяналтнууд зөгийн л гол шинж гэж бодож байна. Ер нь яг энэ тал дээр ингээл одоо шалтгаануудыг ингээ хартахад надад бол энд нэг шалтгааныг бас асамарлан дэцэгчүүд бас нэг тэр талаар нэг мэддэггүй хаж магтгүй санаатайгаар өөртөө гэмтэл учруулах гэж ийм ослын шалтгаанд байдгийм байна тий. Энэ бол яг та өөрийгөө зориудаар гинтэж байгаа зүйлүүд. Энэ нь үгийн амин оролт гэдэг юм эсвэл гар хөлөө зүсдэг ийм их зүйлүүд орж байгаа. Яг гинтлийн тохиол дотор бол баг гихтэл байдаг юм л. Өөрийгөө зүсч ядэрдэг тийм тохиолдлууд бай. Амин оролт гэж өөрийгөө боодог юм тий. Ийм их бас гинтлүүд хавж гэсэн байдаг. Нэг гинтлийн тохиол дотор бол баг л байна. Гихтэл байдаг тий. Гинтлээ бас нэлийн зөвлөмөр шалтгаан юм тий. Ер нь яг одоо эмчнэрийн хувьд ингээд яг ингээд ирж байгаа хүмүүсд үзээд ингээд харахад манай нийгмийн хувьд өөрөө хүүхдийн яг энэ аюулгүй байдал тал дээр хэр одоо санагддгоо эцэгчүүдийн одоо нэг өөрөг хариуцлахын тал дээр ч юм уу харахад тийм одоо хүүхдүүдийг гадаад орчны аюулгүй байдал дээр л үнэхээр хэцүү шттэ хаа ханаа гэсэн орон сууцнууд гадаа гараа хүүхдийн тоглоомын талбайгаас илүү машиныхын зогсоол нь их маш баг хүүхдийн тоглох талбайтай байдаг. Зарим орон сууцнуудын талбайч байхгүй. Гэр орлын үед хүүхдийн тоглоомын талбай гэдэг зүйл бол маш ховор зүйл. Тийм. Тэгэхээр тэр хүүхдүүд ослоо аварт өртөх гэмтэх эрсдэл бол тэр хэмжээгээрээ л их байна гэж. Улирлын чанартай яг энэ осол гэмтлийн шалтгаанууд бас ингээд зарим зүйл дээр нэмэгддэг, зарим багасдаг гэдэгсэн ш. За одоо өвөл олоолыг анхны цасаар одрангууд нэг унах, гард хогоо одоо ингээд болглох гэл тийм ээ. Тэмрхүү зүйлүүд байгаад байдаг бол ер нь хавар жоохон дулаараад ирдэг ч юм уу. За улирлын чанартай одоо өрн талан цаг ирж энэ имэрхүү үед ер нь ямар зүйл, ямар гэмтлүүд ихсдэг бол юун дээр эцэгчүүд анхаарах хэрэгтэй байдаг бол. За яг хавар болоод нэг тэрэн дээр нэг хахтар шалтгааны төлөгдөлтэй дээр нь бол харьцангуй мэдээж багасч байгаа. Өвлийн цаг өвөл өнгөрөөд ирэхээр төлөгдөл гэмтэх нь бол арай багасч байгаа. Гэхдээ нөгөө уналт гэж дөрөвний ярьсан тэр бол дийлэн шалтгаан хэвэрэл байдаг. Альч үед хүн халтарч ундаг. Одоо хүүхдээ ялангуяа юм дээрээс их үсэрдэг, орон дээрээс үсэрдэг, зандлаас унсан гэл тэр манаас их амархан. Насанд хүрсэн хүнийг бодвол хүүхдээ яс өөр их нарийнхан юм зүг байдаг. Бас амархан бас бэртдэг. Идэх нь амархан ч гэсэн бэртгэн бас амархан байдаг. За тэгээд мэдээлэл өгсөн маш их баярлалаа. Тэгээд их эмч нэвтрүүлэг өнөөдрийнхөө дугаарт нэвтрүүлэхэн 2 дугаар хэсэгт одоо хүүхдийн осол гэмтэл гэсэн энэхүү шалтгааны тухай та бүхэнд сэрэмжлүүлэх мэдээллийг хүргэлээ. Тэгээд өнөөдрийнхөө урайлгыг хүлээж аваад СБН телевиз их эмч нэвтрүүлгээ үргэлжлүүлэн хүлээ авчицгаарай. Гал төмрийн аюулаас сэргийлж гарах зүйлсийг анхаарно. Үнд гэрийн тооно галын дөлөө удаан мэдрэгч тохиолдол байрлуулах, гэртээ гал унтраагуур байрлуулах, гэртээ галт тэсвэртэй нөмрөгтэй байх, гал гарсан тохиолдолд гэрийн захилгаан хүчтлийг маш түргэн салгах, гал унтраагуураар үсвэрлэн гарч байгаа галыг унтраах. Гал нь гэрийн тооно дээврийн хэсэг рүү дэгддэг бөгөөд агаар чалнаас 20-40 см өндөрт байдаг. Эмэста галт тэсвэртэй нөмөргөө нөмөрч аюулгүй газар руу аливаалах хурдан мүлгэж гарах хэрэгтэй. Хэрв таны биеийн аль нэг хэсэг эсвэл хувцас чадаж байгаа тохиолдолд зогсоод газарт хэвтэн өнхөрнө. Эхэмч нэвтрүүлэг
эрхтэйгээ үргэлжлүүлэн хамт байгаа зэгш та бүхэндээ баярлалаа. Бид хүүхдийн осол гэмтэл түүнээс урчин сэргийлэх чиглүүлэх зөвлөгөө мэдээллийг гэмтэл сонгох судлын үндэсний төвийн эмч нартай хамтран та бүхэндээ өнөөдөр хүргэж байгаа. Тэгэхээр студиуд дараагийн зөвлөгөө мэдээллийг хүргэхээр гэмтэл сонгох судлын үндэсний төвийн хүүхдийн гэмтэл сонгохын 1-р тасгийн эмч Бацаахан эмч хүргэдэрсэн. Өнөөдрийн мэдрэгээ. Сайн байна уу? Өнөөдрийн мэдрэгээ. Тэгэхээр хүүхдийн осол гэмтэл гэдэг яг энэ сэдвийн хүрээнд ярилцахаас өмнө хоёлаа ер нь яг Монгол улсын хэмжээнд те хүүхдийн осол гэмтлийн ямар ямар шалтгаанууд байна те мөн танаа төвөр үйлчлүүлж байгаа хүүхдүүдийн одоо тоо баримттай жилээс жилд одоо ихсчих буурах хандлагатай байна уу гэд энэ талаар хоёлаа ерөнхий мэдээлэл өгөх хэлээд үгэ. Ерөнхийдөө бол гэмтэл сонгох судлын үндэсний төвөр ирж үйлчлүүлж байгаа осол гэмтэл төрчихж байгаа хүүхдүүд юм бол дийлэнх болох нь бол уналтаас шалтгаалсан гэмтлүүд байдаг. Дараагийн дугаарт нь бол төлөгдөлт. Дараагийн дугаарт нь амгийн механик хүчин зүйлд өртөх гэсэн юм ихний гурван дартал ингэж ордог байгаа. Тэр уналт гэд ярахаараа яг үзэгчдийн хувьд бас ингээд яг уналт гэж яг юу хэлээд байгаа гэж их асуудаг юм байл. Яг мэрэгжлийн одоо бидний та бүхний маань хэлдэг нэр томьёо завналт хэд өвтэй байдаг ч юм уу. Тэгэхээр яг энэ уналтанд яг ямар ямар бэрхтэл гэмтлүүд ордог юм бол. За энэ уналт гэхээр бол ерөнхийдөө бүх төрлийн уналтууд орно. Нэгсэнд бол өндрөөс унах, мориноос унах. Тэгээд дэгш гадаргуу дээр явж байгаа бүдэрч унах, тэгээд дуун дээрээс унах бүх төрлийн уналтууд нэг дор орчиж байгаа болохоор хамгийн их шалтгааны нэг болж байгаа. Өвөл одоо халтарч унах гэсэн юм. Өвөл халтарч унах гэдэг чинь бүгд төр орж байгаа учраас. Тэгэхээр хоёлаа хүүхдийн осол гэмтэл гэдээ ярьсан юм чинь мэдээж том хүнээс ялгагдах бием ахуйд те тэгээ онцлог бас энэ хүүхдийн одоо өвчлөл энэ гэмтэлд бас илүү их нөлөөлөх бах. Ер нь бол хүүхэд бол гэмтэхэр бол том хүнээс илүү гэмтдэг. Ягаад вэ гэхээр тэр үйлчилж байгаа хүчин зүйл нь тэр биеийн жингээсээ шалтгаалаад баг бие дээр илүү гэмтэж байгаа учраас илүү хүнд гэмтдэг гэж үздэг. Ерөнхийдөө хүүхдийн биеийн онцлог нь гэх юм бол том үнээс нэгж талбад үйлчилж байгаа хүч нь бол арай илүү. Тэгээ өөхөн давхар ерөнхийдөө хамгаалах давхар багтай. Тэгээд холбоос багтай байдаг учраас ерөнхийдөө илүү дотор эрхтний гэмтэл өртөх магадлал өндөртэй байдаг. Одоо нэг хэсэгт машинд нэг том хүн нэг дайруулах өөр эсвэл нэг жижигхэн хүүхэд дайруулах нэг өөр бол явчих нь шүү дээ. 60 км цагийн хурдтай явжгаад нэг мөргөлхө тэ хин нь илүү гэмтэх гэхээр мэдээж биеийн жим багтаа хүн дээр тэр очиж байгаа машины инерц нь бол хүч нь илүү очих гэсэн үг. Тэгэхээр гэмтлийн шалтгаан гэмтлэр хүндрэх магадлал өндөртэй илүү гэмтэх магадлалтай гэсэн үг. Тэгэхээр ер нь яг том хүн хүүхэд гэж хоёлаа харьцуулаа ярьсан ч гэсэнтэй магадгүй за хүүхэд ямар нэгэн байдлаар бэртэл гэмтэл авсны дараах одоо нэг ган барилтын дээр ярахад хүртэл те хүүхдүүд маань илүү хөдөлгөөнтэй байдаг ч юм уу те. За тэр ган барилтыг сайн одоо дагаж мөрдөх нь арай өөр байгаад дараа дараагийн бас хор уршгууд их гардаг байх гэж бодож байна. Тийм, ерөнхийдөө хүүхдүүд эмчилсэний дараа зөвөргөө болол ирвэл хөдөлгөөнд ороод хэдэн насны хүүхдээс ингэсэн өөрөө зөвөргөл ахмал хөдөлгөөнд ороод эхэлчихдэг. Тэрнээсээ шалтгаалаад одоо хуурал гэмтэл нь хөдлөх ч юм уу дараагийн хоёр дахь гэмтэл үүсэх ч юм уу тийм тохиолдлууд бас цөөнгөө гардаг. Тэр уналт гэдээ яриад байгаа энэ гэмтлийн маань төрөлт тийм ээ ихэвчлэн юунаас болж ийн ямар шалтгаантай байгаад байна те гадны болон одоо өөрөө шалтгааллах хүчин нөхцөн зүйлүүд ч юм уу те ерөнхийдөө бол уналт гэхээр гадаад орчноос нэг шалтгаалж байгаа хүүхдийн өөрөөс нэг шалтгаалж байгаа тэр шалтгаан нь одоо эсвэл бол нэг дугуй унах морь унах гэх мэт юм одоо гадаад орчны нөлөө бол бас их нөлөөлж байгаа. Тэгш гадаргуудаар явж байгаа галтарч унах байт юм уу? Орчин одоо юм хүүхдэд ээлтэй орчин бүрдүүлээгээд яриад байдаг шүү дээ. Тийм орчинд бол хүүхд гэмтэх нь бол багш шүү дээ. Өөрөөр галтаргатай зам дээр ч юм уу эсвэл бол морь унаж байгаа, дугуй унаж байгаа, осол гэмтэлд унах тэр тохиолдлууд бол их байдаг. Тэр хүүхдийн одоо нэг бие физиологийн онцлогийн хувьд авч үзэхэд магадгүй за хүүхдийн нөгөө яс хурдан одоо идэгдэх ч юм уу тиймэрхүү байдлаар манайх томчууд бас их ярьдаг штэ. Тэгэхээр хүүхдийн одоо ясны бүтэцтэй биеийн онцлогоо шалтгаалаад одоо бэртэл гэмтэл авсан үед идэгрэх явцсан тийм ээ хийх хэмжлэгэн хэр бас онцлогтой байдаг юм. Чүмгт ясны хувьд бол идэгрэх явц нь бол хайрцангуй хурдан төөргөн байдаг. Нэг хүндрэл гардаг нэг юм бол хүүхдийн өсөлтийн яс гэж яддаг штэ. Одоо бүх ясны л өсөлтийн нэг төвүүд байдаг. Тэр төвүүд хэрвээ гэмт тодорхой хэмжээгээр гэмтчих юм бол өсөлт цаатах тиймэрхүү тохиолдлуудаар хөндөрч болдог. Тэгээд ерөнхийдөө хүүхдийн биеийн харьцаа жил ирэх тусам одоо насанд хүрэх тусам болохоор биеийн харьцаа толгой 25% эхлээд нэраа байхад эзэлж яадаг. Нэгсэндээ 4% ах юм бол 4-ний 1 толгой эзэлдэг гэж үздэг.
Тэгээд цаашаа 5.1 6.1 насан турш хүмүүс бол нэг 7-оос 8.1 орчим нь бол толгойн биеийн жин эзэлж байгаа шүү дээ. Хайрцана. А тэгэхээр бол таригтлогоо гэмтэх тохиолдол бол илүү байдаг. За насны онцлогоос нь шалтгаалаад гэх юм бол нэг сартаа хүүхэд яадаг вэ гэхээр эцэг эхчүүд нь болохоор хажуудаа авч унтаж байгаа юм уу? Орон нэрээ сунгах тохиолдлууд их байдаг. Тэгээд таригтлогооны тархилчлөө гэж хэлдэг. Тийм, тэгээд таригтлогооны гэмтэл авах тохиолдлууд нь илүү байдаг. Хүүхэд мөлхөж явдаг болсон үед нь яадаг вэ гэхээр илүү нөгөө нэг юм руу унтчих гад, юм мөргөж унтчих гад тэр нөгөө нэг настай үедтэй гэсэн үг шүү дээ. Юм төшөөд нөгөө нэг тэнцвэр олж чадчих та юм мөргөж унтчих гад. Энэ уналтууд бас саяны уналт гэдэг дээр ч орж байгаа. Аа тэгээд мөлхөж явдаг болсон үед болохоор мөлхөж явж байгаад бас юм руу унах даа ялангуяа мөлтөгдөг болсон үед аа тэнцвэр олоод явдаг болсон үед бол түлэгдэлт бол арай ихсээд явчихдаг. Яагаад тэгэхээр тэр буцалж байгаа усыг хөөгч мэдгүй шүү дээ. Тэгээд тэрийг очиад дарах тийш дарж унах тиймэрхүү тохиолдолд түлэгдэл. Тэгэхээр ер нь хамгийн түрүүнд тийм ээ хүүхэд ихе гимцэн үед тийм ээ эцэгчүүд маань эмнэлгийн байгууллагад хандаа тийм ээ эмч эртэл яг ямар арга хэмжээ авах хэвтэй гэдэг юм бол зарим үед бас эцэгчүүд маань өөрсдөө дур мэдэн одоо хүүхдийн гимтэлд бас арга хэмжээ авах тохиолдол байгаад байдаг. Гэхдээ энэ дээр зөвлөгөө маягаар дээр нь сэрэмжлүүлэх маягаар зөвлөгөө өгвөл ерөнхийдөө унах ч юм уу гимтэл осол төрсөн хүүхдүүдийг ерөнхийдөө манайхан ч нэг сэгсэрдэг шүү дээ. Тэр бол хэвээр хамгийн буруу. Аа да ялангуяа ухаанг олцсон хүүхдүүд бол амьсгалын зам чиглэлт бол маш чухал байдаг. Хамгийн эхлээд хийх хэрэгтэй. Тийм, хамгийн эхлээд. Тэгээд тэрийг яаж чиглэлэх вэ? Хүүхдийн толгой харьцангуй том байдаг учраас харагшаа гдилгээд цээжин доор нь юм ивэх хэрэгтэй. Тэгжиж амьсгалын зам чиглэлт хэрэгтэй. Гэмтэл авсан тохиолдол бүрийг бол эмчтэр очиж үзүүлж хэрэгтэй. Аа тэгээд хэрэв хүн тохиолдолд бол эмч дуудаж үзсэн хамгийн зөв. А тэгээд буруу арга хэмжээ авсан нь бол тусламж үзүүлэхэд дараагийн тусламж үзүүлэхэд маш хүндрэлтэй, дараагийн хоёрдогч хүндрэлт их үүсгэдэг. Тэгэхээр зөв тээвэрлээд зөв мэрэгжлийн хүмүүсээр зөв тээвэрлүүлж авч явах нь маш чухал. Тэгэхээр хүүхдийн асуудал гэмтлийн талаар урьдчилан сэргийлэх зөвлөгөө мэдээлэл хүргэсэн танд маш их баярлалаа. Тэгээ үргэлжлүүлээд бид одоо хүүхдийн асуудал гэмтэлд хамгийн төгөөмөл тохиолддог түлэгдэлтийн талаар та бүхэнд урьдчилан сэргийлэх чиглүүлэх зөвлөгөө мэдээлэл хүргэх болон тунгатахгүй эргээд олдцгаая. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч гэмтэл сох судлалын үндэсний төв. Нара сара хоёр гэртээ ихэд даарна. Аав ээж нь эцгүй байсан тул дорж ахын дүнра дулаацуулахын тулд галаа түлэх гээд газ асаатал дорчин өмнөөс гал авалцсан асуу. Нара сара хоёр айж сандран орон дээрээ гарч хүнчлөө нөмрөө. Харин хөрш дамбынхан хүүхдүүдээ хизээж насанд хүрсэн хөнгүүгээр орхитдаггүй ба тэднийх галын аюулаас сэргийлж галын тохиолол, галын хор, чанартай залгуур хэргэлдэг. Бас гэртэ шатдаггүй материал хадгалдаг. Дамбих галаа зөвхөн чүдэнзээр асаадаг. Гал асаахад ахуйн газыг бүх хэргэл. Бага насны хүүхдийг харгалзах хүнгүй, орхихгүй байхыг зөвлөе. Өнөөдрийнх өнөөдрийн дугаартаа хамтаагаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид өнөөдөр хүүхдийн осол гэмтлээс үрдсэн сэргийлэх, чиглүүлэх зөвлөгөө мэдээллийг гэмтэл сох судлын үндэсний төв эмч нартай хамтран хөргөж байгаа. Тэгэхээр нэвтрүүлгийн энэ хэсэгт төлөхийн өвчний талаар үрдсэн сэргийлэх, чиглүүлэх зөвлөгөө мэдээллийг хүргэхээр төлөхийн нөхөн сэргээх мэс заслын тасгийн хүүхдийн эрчим тэмцэлгээний тасгийн эхэмч Ууган Баяр эмч өрсөн. Энэ өдрийн мэнд төргий. Баярлалаа танд ч гэсэн. Тэгэхээр хоёлаа яг хүүхдийн осол гэмтэлтэй төлөхийн өвчил бол маш өндөр хувийг эцэлдэг. Тэгэхээр ихэд төлөгдөлт те төлөхийн өвчний талаар ерөнхий мэдээлэл хоёлаа эхлээд өгье. За тэгээд төлөгдөлт гэдэг нь болохоор дулааны, химийн, цахилгааны, за туяаны үйлчлэлээс болоод хүний арьс болон эд эрэхтэн гэмтгийг бол төлөгдөлт төлөхийн өвчин гэж байгаа юм аа. Тэгэхээр яг төлөгдөлтийн шалтгаанууд мэдээж маш олон төрөл байгаа шүү дээ. Тэгэхээр магадгүй бид нар мэдхийн за одоо халуун ус за халуун тогоо гэдэг ганц хоёрхан ойлголттой байтал маш өргөн хүрээнд ярьдаг. Тэгэхээр энэ дээр нэмэлт мэдээлэл өгөөч. За төлөхийн өвчнийг шалтгаанаар нь ерөөхдөө дөрөв хувааж олно. За үүнд нь болохоор дулааны, цахилгааны, химийн, туяаны гэж байгаа. За энэ дотроос дулааны одоо шалтгаан бол Монголд маш хэмжээгээр эзэлдэг. За үүнд нь бол гал, халуун шингэн, за халуун ууран төлөгдөг. Бас одоо нэг зуухынд хүрэх гэж байгаа шүү дээ тийм халуун юмд хүрэх гэж дундаа хуваагдчих байгаа шалтгаанаараа бол. Тэгэхээр төлөгдөлтийг одоо англиж авч үзүүл тийм ээ. За одоо хөнгөн хэлбэр нь ямар байдгийг а энэ үед нь бид нар ямар
одоо данхан шатны тусламжийг үзүүлэх боломжтой байдгийн хүнд хэлбэрийн төрлүүдэд нь юу ордгийн тийм талаар хоёулаа мэдээлэл өгвөл. За төлөнхийг бол уул нь бол бидний эмчнэрийн хувьд бол 3 зэрэг болгож байгаа. За төлөнхийн маань арт иргэдийн хувьд бол 2 зэрэг ойлгож байна. Хөнгөн хүнд. За хөнгөн бол бид нэр гэрээрээ имчилж болно. За хүндийг бол заавал имлэгт очих хэрэгтэй гэсэн ойлголттой байх хэрэгтэй. За хөнгөнийг юу гэж авч байгаа гэхээр нэгдүгээр төрөхийдээ нарны түлэгдэл. За одоо түлэгцэн яг талбай 8 см-ээр доошо байх юм бол за тэгээ цэврүүтээ цэврүүн хуулраагүй байх юм бол энийг бол хөнгөн гэж үзээд гэрээр арга хэмжээ авч болно. За хүн түлэгдэлт гэдэг нь болохоор ерөөсөө энээс өөр одоо бусад бүх түлэгдэлт орно гэсэн үг. Одоо 8 см-с том, за дээрэс нь эргэтнийг тэр чигт нь одоо гарыг эргэн тойронд хамарсан, эсвэл одоо нүрийг хамарсан тиймэрхүү түлэгдэлт байх юм бол энэ нөгөө эмзэг арстай байдаг болохоор эдгээр бол 8 см жижигэн байсан ч гэсэн энэ эргэтнүүдийн түлэгдэлт бол маш хүнд учраас заавал гэмтлийн эмчэд үзүүлэх шаардлагатай гэсэн. Тэгэхээр хүүхдийн осол гэмтлийн шалтгаан түлэгдэлт маань ихэнх 3 байрт явдаг гэж сонссон. Тэгэхээр яагаад ийм өндөр хувьтай байгааг юм бол шалтгаан нь яг юу байна вэ? Гол шалтгаан нь ерөөсөө манайх маш их халуун юмны хэрэглээтэй холбоотой гэж үзэж байна. За өвүүлж байсан, зунч байсан бид нар халуун цайгаанч, хоолоо дандаа халуун хоол хэрэглэдэг. Бусад орныг бодвол одоо жишээнхэд 50 онсод би нодны одоо нэг сар татсан. Тэгэхэд тэнд сүүлийн эрчим түлэнхийн эрчим тэмжлэгэнд нь сүүлийн 14 жил нэгч хүүхэд хөвтөв гэж байгаа байхгүй юу? Ганц ч өвхтгтэйгөө. Тэгээд тэд нэр бүр гайхаад байгаа хгүй. Яагаад Монгол улсад ийм амар түлэгдэлтэй байгаа юм? Яг манайх ингээд судлаад хараад үзэх юм бол нэгдүгээрт манайх маш их нөгөө хүүтэн улс тий. 51-д бол уур амьсгал. Тэгээд хоёрдугаар талаараа манайх дандаа халуун хоол ундыг ихэвчлэн шүлтэй хоол, шүлтэй халуун цай хэрэглэдэг бусад улс орныуд бол. За тэгээд дээрэс нь одоо гэр мэн талбай хөв жижигэн галтгой гэсэн тусгаарсан юм баг байхгүй шүү дээ. Гэрийн одоо онцлог нь хэмэл. За тэгээ хүмүүс маань гол юу хийдэг юм болохоор хоолоо одоо сүүл үед дандаа ингээд газар цахилгаан тогоонтой билетгэндэр хийдэг болсон. Дандаа билет нөлөөлөд нь шүү. Тэр нь нөлөөлж байгаа гэсэн. За тэгээд сүүлийн нэг юм болохоор одоо дээр үед бол хүүхдээ уйчдаг байсан шүү дээ хүмүүс чинь тий. Гэрт амьдэрдэг хүмүүс бол нэг хүүхэд нь орноос үедээд одоо бол тийм байхгүй хүүхдүүд ингээд чөлөөтэй явж байгаад оо халуун юм мэдхгүйгээр түлэгт хэвсэд байгаа. Тэгэхээр түрүү яг хөнгөн гэмтэл те хүнд гэд хоёлаа ангилж үзсэн штэ. За энэ донд үзүүлэх тусламж үйлчлэгээ гэж анхан шатны тусламж гэж ярина. За хоёлаа эхлээд хөнгөн гэмтэл дээр ярил та те. Анхан шатны яг ямар тусламж үзүүлж болох вэ? Бас болохгүй вэ? Ягаад гэвэл нэвтрүүлэх эхлэгээ мань ерөөдөө түлэгтэлтийн талаар ганц нэг мэдээлэл яаж хаад за ингээл элсэн чихэр дөрөх, барааны саван дөрөх ч юм уу нэг ахвын зөвлгөөнүүд хүмүүс айгу би энэ дэ өгдөг юм байна. Тэгэхээр энэ яг болдог зөүлөө, болдгоо зөүлөө гэдэг мэрэгчлийн юм чаас хэлвэл илүү хүмүүст ойлгомжтой байх. Тийм. Түлэнхий бол ерөөдөө баг хүн болгонд түлэгдэж үтсэн байдаг те. Бид нэр одоо түлэнхийн жижигэн одоо шин плетэнд гараа харах ч юм те. Энд дүн жоохон гараа харагдах те. Тийм тохиолдолд хамгийн түрүүнд юу их ство гэхээр ерөөсөө хүүт усна гэж аа. Тийм жижиг түлэнхий одоо хөнгөн зэргийн одоо бидний хувьд бол одоо гэрээр эмчлэх боломжтой түлэнхий дээр хамгийн түрүүнд хүүт усна, крантны хүүт усна 10-аас 20 минут заавал барайл зогсон тэрийг ерөөсөө өөр юм түрхэх шаардлага байхгүй. Яагаад гэж байгаа гэхээр сүүлийн судалгаагаас харахад 20 минут одоо хүүт усна барихад тэр түлэнхийн зэрэг наашилж байгаа байхгүй. 3 дугаар зэрэг байсан бол 2 дугаар зэрэг 2 байсан бол 1 рүү өөрчлөгдөж байгаа. Тийм, учиршилтаан юу вэ гэхээр нөгөө одоо энд халын юм очицсан шүү дээ. Тэрийг бид нэр хөргөөжиж одоо тэр цаашаа түлхэх нь багасан л гэсэн үг. Тэгэхээр тэрийг хамгийн багада одоо гараа түллээ гэж бодоход 20 минут ингээл барайл зогсож явахд бол яах ч вэ. Тэр нэгт өвдөлт намдаа нь хоёр талаараа түлхэхийн зэрэг багасна. За тэгээ гуравт нь цэвэрлэж өгч байгаа. За тэгээд гол юм нь одоо ингээд бид нэг гараа түллээ ч юм уу ямар нэгэн газараа түллээ гэхэд цэврүү өсөрчдөг шүү дээ. Тэгтэл хүмүүс тэр цэврүүг одоо харж байгаа л тий. Нэг маргааш нь гяс ингээд цоолол эсвэл авчдаг шүү дээ тий. Тэр цэврүү хуулаад тий хуулаад цэврүү авах бол маш буруу зүйл гэдэг нь бол нотлогдсон. Ягаад гэвэл энэ маань нэгдүгээр тэр цэврүү бол халтураас сэргилждэг зүйл байхгүй юу? Тэгээ шингэн алдалтыг багасгах гэдэг. Тэгтэл хүмүүс тэрийг хуулж авснараа эн чинь нөгөө нэг арьс чинь хамгийн гол нь бидний одоо хамгаалах хэрэгтэй шүү дээ тий. Хамгаалах үйл ажиллагааг үгүй хийчихэж байгаа байхгүй юу? Тэгэхээр хамгийн гол юм нь ерөөсөө усан дүрлээ цэврүүгээр оролдохгүй.
За дараагийнх нь хэлсэн таны хэлсэнчлэн одоо хүмүүс одоо замаа дамаа хөгшин эмээ өвөнөрөө хажууд байдаг хүмүүс хамгийн түрүүнд элсэн чихэр бараанаас аван төрхөж ирж байгаа. Ахын зөвлөгөө өгдөг. Ахын зөвлөгөө. Тэр бол маш буруу. Элсэн чихэр нэгдүгээрт яадаг вэ гэхээр дараа нь тэр түлэгдсэн их түлэгдсэн талбай дээр тэр маань одоо нэг халдвар үсэх эрслийг нэмэгдүүлдэг. За тэр саван болохоор нэмээд химийн түлэгдэлт явуулж байгаа. Тэдний одоо ингээд дүрхэхэд яагаад тэр хөвгдөд одоо хүнд өвчин намдал төгсөж байгаа гэхээр ерөөсөө л нэг ус шиг төр зурдаа ингээд хүүтэй юм хүрэхээр төлөвлөлт гайгүй юм шиг болж байгаа мэдрэмж төрж байгаа хгүй. Гэтэл үнээр ихтэй бол ямар ч тийм өөрчлөлт байхгүй. За сүүлд манад олоо хүүхэд нь ингээд гараа ингээд тэр чигт нь түлцэн уулаа ингээд хүлээ авах дараа орж ирээд юу төрөгцсөн бэ гэдгсэн чинь аав шууд өөрөө хурууг цусэнгүүтэй цусын наацсан байгаа хгүй. Тэгэж бол ерөөсө болохгүй. Яа гэвэл нэгт аав нь өөрөө ямар нэгэн өвчтэй байж болно тийм халдвар дамжижтэй шууд халдвар очих байхгүй гепатит Б С вирус ч ерөөсөн хамгийн түрүүнд цусаар дамждаг зүйлтэй тэр тал дээр маш сайн анхаарал тавьтаа за нохоон цус байх тийм галзуу өвчтэй нохоо ойлгохын тийм үстэ тэр тал дээр маш анхаарал тавьж хөнгөн зэрэг дээр юу ч түрхэх хэрэггүй хүүтэн усаар 10-20 минут байлгаад дараа нь сайхан тэрэнд мөнгжүүлсэн тос байгаа шүү дээ. Одоо бол хаа сайгүй байдаг болсон тийм. Мөнгжүүлсэн тосоо тавиад марлаар болт ичих хэрэгтэй. Тэгээд тэр болтоо бол өдөрт 2-1 удаа 7 хоног тэр болтыг солиход ерөөхдөө идэгнэ. Тэгээд цэврэг хязгаарч хаглах шаардлагагүй. Угаасаа тэр цэврэг шарах гайгүй болоод тэрхэр угаасаа наалдаад идэгчдэг. Хатаад ирснийхэн дараа өөрөөсөө хуулж болно гэсэн үг. За хүн зэргийн төлөвлөлт гэхэр одоо 8 см-с дээш 3 дугаар зэргийн 2 дугаар зэргийн маш хүнд одоо энэ та бүхэнд харагдаж байгаа 2 дугаар зэргийн төлөвлөлт бол ингээд цэвэр үсч эхэлдэг. За 3 дугаар зэргийн төлөвлөлт болохоор их хөвчлэн нөгөө нэг цайж эхэлдэг. Энэ цэвэр рүү алга болж эхэлдэг. Тэгэхээр тэр бол маш гүн одоо арсны та бүх давхраг төлөвлөцснэг гэлдэг ч. 4 дугаар зэргийн төлөвлөлт гэдэг нь болохоор одоо хүний одоо арсны доорх булчин чих одоо юу гэдэг тийм өгөөс яс тэр тэднэр төлөвлөлтгийг хэлж байгаа. Ийм төлөвлөлттэй одоо чинь хүн төлөвлөлттэй хүмүүс одоо ингэдэг бүх бие ингэ талан төлөвлөгцсөн бахан бол тэрийг 20 минут хүү тусанд байлгаж болохгүй. Тэгм бол хүүхэд гипотермд ороод даарах аюултай. Осголт явагдах нь шүү дээ. Нэмээд бид нэр хүүхдэд хөлдөх магадaltaй. Тэгэхээр зөвхөн тэр төлөвлөгцсөн хэсэгтэр одоо газ авцын тайлал баг зэргийн бүлээ манай хүмүүс манай монголчууд болохоор гол нь өвөл нөгөө нэг гэрт байгаа хүмүүс чинь нөгөө 40 битонтой усаа хэргэлдэг. Тэгтэл 40 битон чинь гэрээ хаяанд байж идэг шүү дээ тий. Тэр бүр мөсч мөстэй ус байгаа шүү дээ тий. Маш хөвтөн. Тим усыг шууд хүүхд рүүгээ хийсэн тохиолдол байгаа. Бараг 40 битон лгаа хийсэн тохиолдол ч байгаа байхгүй юу? Бүр тэр чигт нь тэр хүүхд маань маш их даарад тэрнээсээ болоод нөгөө төлөнхийн шок гэдэг мэн маш хүндээр явагдаж дараа нь асуурах хэрэгжүүлээд маш хүндэр тий хүндрэлийг үүсгээд байгаа манай тасаг дээр бол тэгэхээр анхны арга хэмжээнд дэр бол том төлөвлөлтдөр ерөөсө эцэгч сандрах хэрэг байхгүй хамгийн эхлээд тэр гадны одоо хувцас байгаа шүү дээ тий хувцыг шалгах шиг шалгаад салгаж аваад одоо тэгээд манайхан ч одоо нэг шагаа магаа зүдэн шүү дээ гарт нэг гимтлээс хамгаална магаа хамгаална гэд яг тэр хэсэг төлөвлөгдсөн бол тэрийг салгах хэрэгтэй. Тэгэхгүй бол нөгөө төлөнхийн маань ихний 16 цагт маш хэмжээгээр хавгандаг тэр хэсэг маань тэгэнгүүт нөгөө болт байгаа хэсгээр цусыг боох аялдаа байхгүй. Тэрийг салгахгүйгээр хөдөөнөөс хүмүүс ирээд байгаа. Тэгээд нөгөө гар хөл нь амар хавдцсан. Тэгмэд ийш нөгөө хүрэнтэй цус нь гүөхө болоод ирж байгаа байхгүй. Тэр тим эрсдэл болохоор хамгийн түрүүнд хувцсан тайлал тэгээд тэр нөгөө одоо гар мартын зүйлтэй юу вэ? Хүзүү юм үзүнд нь зүйлтэй юу вэ? Бүгдийг салгаад тэгээд одоо өрөөний температурт байгаа 20-аас 15-аас 20°C усыг яг тэр түлэгцсэн хэсэгтэр хийнэ. Урсгал усна гэж байгаа байхгүй юу? Тэгээд дараа нь өвчин намдах лаага юм уу одоо өвчин намдахаар юу вэ? Тэрийгэ хэрэглээд түргэн дуудаад эмнэлэгт айлгах. Хурд очих хэрэгтэй гэсэн. Тэгэхээр түлэгдэлт гэдэг за энэ зургнуудыг харахад бол ер нь бол амар бар миний бол зүрх өвдчихээ бүр харж чадахгүй байна. Тэгээд төлөвлөлт гэж ойлгохоор л ингээд нэг арсны гадна тал төлөвлөгдчихнэ. Аа тэгээд яг нь ингээд зүгээр олчихно гэж ойлгоод байна. Гэтэл энэ нь ингээд дараа дараагаар хүндрэлүүд 8 нас эрүүл мэндтэй маш
өөр зүйл яригддаг шүү дээ. Энэ тал дээр юмч маань урчин сэргийлээ, чиглүүлээд тэмээ зөвлөгөө мэдээллийг бас өгөөд эцэгчүүдийг бас анхаард болгоомжтой байгаа чийг сэрэмжлүүлмээр байна л да. Яагаад гэвэл эн чинь энэ халдварт өвчин биш, энэ ямар нэгэн архах суурьтай өвчлөл биш те. Энэ гинтийн ийм зүйлээс болж битгээд бас хүүхдүүдийнхээ амнаас эрүүл мэндэд маш том хохирлыг учруулж байгаа шүү дээ. Яг тань хэлсэнчлэн энэ бол яг харахгүй асуудал болоод байгаа. Яагаад гэхээр одоо ив ирүүл сав сарвал гүйжсэн хөвт маань төлөнх юм маш хүн төлөгцснээс болоод манай дээр нас орж байна. Яахан аргагүй бид нар одоо олон улсын хэмжээнд боломжийнхаа хэрээр ингээ хөгжүүлээд хүү нас оролтыг буулгасан. Гэхдээ одоо сүүлийн байдлаар хүртэл харахад одоо он гарснаас хойш 3 хүүхэд төлөнх өвчнөр нас орсон. Тэгэхээр маш харамсалтай тий. Тэр хүүхдүүд бол одоо төлөгдөөг лсэн бол ив ирүүл хидч наслах байсан тий. Ээж аваахан хажууд хидч наслах байсан тийм хүүхдүүд байгаа. За сүүлийн жишээ хоёр жишээн дээр хэд нэг нь бол ерөөсөө миний төрөний хэлсэн нэгээс хоёр настай хүүхдүүд дунд халуун тоогоо төлөгдөж байгаа хүүхд ерс 3 хүүхдэд минь нэг нь аахгүй. Тэгэхээр тэр нь төлөгдсөн хүүхд байсан. Тэгэхээр эцэгчүүд одоо бид нар ч тэгэл ингээл нодны хүртэл манайх төлөнхийн төлөгдөл төр сэргийлийн аян маяг ингээл манай гэмтлээс мөлийх юм зохион байгуулж байгаа байхгүй. Тэр үе төлөгдсөн хүмүүсээс асууж байгаа байхгүй. Та ингээд одоо бид нар ингээд телевизээр амар их мэдээлэл цацаа. Яагаад ингээд энэ тал дээр анхаарсангүй яг хэлж байгаа шүү дээ тий. Тэгэд бол тэгжилж байгаа. Юурээс ингээд надад тохиолдсон гэж бодоагүй байхгүй тий. Тэгэхэр хүн урчлан сэргийлвэл манай энэ төлөнхий гэдэг өвчин бүр устгах гадаа. Тэгэхээр одоо ингээл бид нэр эргэж хараад хоолоо хаана хийж байна л гэдгийг харах хэрэгтэй байхгүй юу? За ус услагч гэж байгаа бол ус услагчийн залуур нь хаашаа унтсан бэ гэдгийг харах нь шүү дээ. Хүүхэд хаана хөрөх боломжтой вэ тий? Хамгийн түрүүнчл ерөөсөө тэтрийг харах хэрэгтэй. Бид нэр бол халуун гэдгийг мэднэ. Тэгээ бидний яс булчин чи хөгчтсөн тий? Унхаан төхөөдрлөхэд юм төвшөд авна шүү дээ. А тэд нэр бол шууд тогоорууга дарж унж байгаа байхгүй юу? За нэг хүүхэд бол тэгэхэд нас орсон. А нэг хүүхэд нь болохоор одоо сүүлийн үед хүмүүс их газн плетик хэргэлдэг те. Тэр газн плетик бас дэлбэрэх, түлэгдэх аюултайг маш өндөрсүүлж байгаа. Тэр хүүхдтэй болж ивэл газнаас хол байлга гэж зөвлөмөр байна. А бид нар бол газ алдчих байгааг бол мэднэ. Гэтэл хүүхдүүд бол тийм эрсдлийг тооцож чадахгүй учраас эцэгчүүд хамгийн түрүүнд өөрсдөө тооцоод өөрсдөө хийх хэрэгтэй байгаамаа л гэж А бас нэг маш хүнд шалтгаан нь болохоор хөдөөний хүмүүс нэг галаа бензинээр асаадаг асуудлууд байдаг. Тэгэнгүүт хүүхдүүд дамаа өвөл манад бол тэр маш их ирдэг. Галаа асаах гэж чад өөрсдөө төлөгдөг асуудлууд маш их байгаа хүүхдүүд дээр бол. Зөвлөгөө өгсөн маш их баярлалаа. Баярлалаа. Эхэмч нэвтрүүлгийнхаа өнөөдрийн дугаартай хамт айсуугч та бүхэндээ баярлалаа. Өнөөдөр бид гэмт сох судлын үндэсний төвтэй хамтраад хүүхдийн осол гэмтлээс урчин сэргийлэх чиглүүлэх зөвлөгөө мэдээллийг мэрэгчлийн эмч нартай хамтран хүргэсэн. Өнөөдрийнхөө нэвтрүүлгтээ хамт айсуугч та бүхэндээ баярлалаа. Дараагийн нэвтрүүлгээр иргэд алдцгаая.